Цэвэрлэн наймуулан гэдэг. За, би өлзий сайхныг зүгээр нэг зовоохгүй. Тэгэхдээ ер нь бол та бүгдийн саяын гаргасан үндсэн хуулийн бус шийдвэрт бол би үнэхээр дургүй байгаа. Тэгэхдээ би нэг хоёр зүйлийг бас тодруулъя гэж бодож байгаа юм. Нэгдүгээрт, лав өөрийг чинь шагнасангүй. Энэ төрийн өндөр албан тушаалаас одоо ингээд бууж явахыг бодоход. Тэгэхээр чи засгийн газрыг огцруулах тухай тогтоол дээр бас жоохон эсрэг байр суурь барьсан юм уу? Ямар нэг тийм эргэлзээ төрүүлсэн үү? Тийм учраас шийтгдэж үү гэж нэгдүгээрт би зүгээр тэгж хардаад байгаа юм. Хоёрдугаарт би чамаас нэг зүйл тодруулъя. Үндсэн хуулийн 43-ын нэг дэх заалтаар санал хураасангүй гэсэн байхгүй юу? Гэхдээ бид нар байнгын хороон дээр ерөнхий сайдыг огцруулъя гэж санал хураасан. Ерөнхий сайд нарыг огцруулахыг дэмжээгүйг дэмжье гэж хураасан. Яг уг саналаар нь л хураагаад байсан байхгүй юу? 43-ын 1-ээр нь. А мөн үндсэн хуулийн 27-гийн 1 дээр их хурл чуулганы хэлбэрээр шийдвэрээ гаргана. Би цэц дээр очиод хэлсэн шүү дээ. Энэ нь байнгын хороо санал дүгнэлтээ гаргана, нэгдсэн хуралдаанаар шийднэ гэсэн үг байхгүй юу? За, мөн 28-ын 2 дээр байнгын хорооны эрхийг хуулиар тогтооно гэсэн үндсэн хуулийн заалт шүү дээ. За, ингээд байнгын хорооны эрхийг их хурлын тухай хуулийн 22-ын 3-аар тогтооцсон. 22-ын 3-ын 8 дээр байнгын хороо их хурлаас томилогдсон албан тушаалтан ерөнхий сайдыг огцруулах асуудлаар санал дүгнэлт гаргаж хэлэлцүүлнэ гээд ингээд байнгын хорооны эрхэд заасан. Тийм ээ? Тэгээд дэгийн тухай хуулийн 101-ийн 3 дээр байнгын хорооны саналыг гэж байгаа шүү, дүгнэлтийг сонсож хэлэлцэж шийдвэрлэнэ гэж. Тэгэхээр 43-ын 3 яагаад 27-гийн 1, 28-ын 2 гэсэн үндсэн хуулийн хоёр заалтаас давчиж байгаа юм? Чи энийг яг юу гэж бодож байна вэ? 27-гийн 1 дээр чуулганы хэлбэрээр шийднэ гэж шүү дээ. А тэгээд 28-ын 2 дээр байнгын хорооны эрхийг хуулиар шийднэ гээд. Тэгээ үндсэн хуулийн энэ заалтын дагуу их хурлын тухай хуулийн 22-ын 3-ын 8 дээр ингээд заагаад өгсөн байна огцруулахад. Тэгэхдээ саяын та нарын хийсэн үйлдэл бол хэзээ нэг цаг сөхөгдөж магадгүй юм байгаа юм. Төр яаж ч эргээ билээ. 27 28 онд юу ч болоо билээ. А тэгэхэд төрийн эрхийг хууль бусаар авсан гэдэг асуудал хөндөгдөх юм бол аймаар том ял штэ. Айхтар том ял байхгүй юу? Тийм учраас та нар бол бас л болчимгүй юм хийсэн. За, их хурлын дарга харин тэр баяцлан татъя гэж байгаа зөв шүү. Тэгээ яг хэлсэн амандаа байгаарай. Одоо ингээ ажил аваад эхэлж гин. Тэгээ ярьсан хэлсэнд явах юм бол тэгээ бид нар дэмжээд л явна шүү дээ. За, энэ асуудлыг бас их хурлын дарга шийдээрэй. За, Лувсандоржийн Өлзийсайхан гишүүн. За, Даваасүрэн гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр би сая бас Номтойбаяр гишүүний асуултад хариулахдаа бол хуулийн үндсэн хуулийн болоод холбогдох одоо хуулийн заалтыг бол тайлбарласан бол байгаа. Тэгэхээр Монгол улсын их хурлын гишүүдэд бас иммунитет гэж байдаг. Тэгэхээр бас Монгол улсын үндсэн хуулийн цэцийн гишүүнд бас иммунитет гэж бас байдаг. Тэгэхээр нэгэнт одоо гаргасан шийдвэрийн талаар цэцийн бүх гишүүд тэгш хэрэгтэй байдаг учраас би тайлбар хэлэх хууль ёсны надад хориглосон ийм заалт бол үйлчилж бол байгаа. Тэгэхээр миний хувьд бол үндсэн хуулийн цэцийн гишүүнээр бол ажиллахдаа үндсэн хуулийг бол дээдэлж, за мөрдөж бол ажилласан. Тийм учраас бусад цэцийн одоо гишүүдийнхээ бас би бүрэн эрхийг хүндэтгэнэ. Хараа цус бие даасан байдалд нь халдах эрх бол надад бол байхгүй. За, Цэрэнпилийн Даваасүрэн гишүүн. За, байр сууриа илэрхийлэхийг чинь бол одоо ойлголоо. Тэгэхээр дараагийнх дээр Номтойбаярыг асуухаар чи энэ дээр бас ямар байр суурьтай байсныг товчхон дурдчихад чи түүх болж үлдэнэ. Хожим магадгүй чи төрийн эсрэг гэмт хэрэгт орооцолдоод эхэлбэл энэ чинь чамайг аварч мэднэ. Тийм учраас энэ дээр хариулт өгчих хэрэгтэй. Би чамаас нэг юм асууад байгаа шүү. Нөгөө нэг үндсэн хуулийн гурван заалт яагаад нэг нь илүү нөгөө хоёр нь дутуу үйлчлээд байгаа юм бэ гэд. Тэр 27-гийн 1, 28-ийн 2, 43-ийн 1. За, Лувсандоржийн Өлзийсайхан гишүүн. Дөрөвдүгээр микрофон. Даваасүрэн гишүүний асуултад хариулъя. Би яг энэ асуултад би хариулах юм бол би цэцийн шийдвэрт гаргасан шийдвэрт бас би яг субъектив тайлбар хэлэх гээд байгаа юм аа. Тэгэхээр та бас намайг ойлгоорой. Мэдээж би судлаач хүнийхээ хувьд бол тайлбарыг бол хэзээ нэгэн цагт бол бас хэлж бол болно. Гэхдээ яг одоо би парламентын өмнө үндсэн хуулийн цэцийн шийдвэрийн талаар би ямар нэгэн байдлаар одоо гаргасан шийдвэр хууль хоорондын ямар хэмжээнд нэг хэмжээнээсээ дээр доор ч юм уу яагаад үйлчилж гэн яагаад үйлчлэхгүй байгаа юм гэдэг асуултыг хэлэх нь нөгөө би цэцийн гишүүний бүрэн эрх халдах гээд бол байгаад байгаа юм шүү. Үүн дээр та бүгд бас намайг ойлгоорой. Даваасүрэн гишүүн тодруулъя. Үгүй, би зүгээр чамайг томилогдож байгаа хүний чинь хувьд яриад байгаа юм биш. Ер нь зүгээр чи одоо бас энэ хууль тогтоох дэд байгууллагын энэ том албан тушаалд ирж байгаа хүний чинь хувьд би хуулийн хувьд чи энэ хуульч хүний хувьд энэ асуудлыг юу гэж үзэж байна вэ? Хувийн хүнийхээ байр суурийг илэрхийлнэ гэж цэцийн тухай шүүж ярьгээгүй шүү дээ. Энэ гурван заалт тэгш үйлчилдэг юм уу юу гэж бодож байна гэж асуугаад байна шүү дээ.